Эрслийнхээ орой амгалан айлтгын нээлттэй хоромшууд хилцүүлгийн нэвтрүүлгийнхаа өнөөдрийн дугаарыг эхэлж байна. За өнөөдөр бид Устрын нам ба гендрийн тэгш ирэх гэсэн сэдвийн хүрээнд ярилцахаар устрын намуудын төлөөллөө мөн иргэдийн төлөөлөл бас намын одоо албан тушаалтнуудыг өнөөдрийнхээ хилцүүлэгт урьсан. За тэгэхээр гендрийн тэгш байдлын асуудал нам дотор ямар байгаа вэ гэдэг бол мэдээж зөвхөн сонголын үеэр яригдах асуудал биш. Бид ер нь нийгмийн оролцоонд та байгаа байх асуудал дээр гендрийн асуудлыг хэр одоо эрх тэгш байлгаж чаддаг вэ гэдэг асуулт ч гэсэн хөндөгдөн. Тэгэхээр өнөөдрийнхээ хилцүүлгийг бид эхлэхийн өмнө олон улсын түвшинд болоод манай Монголын нөхцөлд устрын нам ба гендрийн нөхцөл байдал ямар байгаа талаар мэдээллийг бэлтгэсэн үнийг хамтдаа аваалцаад хилцүүлгээ эхлүүлнэ. Нам гендрийн мэдрэмжтэй байх, гендрийн хариуцлагатай байх, гендрийн шилжилт хийж чадах үз байх нь хариуцлага. Намууд сонгуульд нэр дэвшүүлэхдээ 50-50 харьцаатай дэвшүүлдэг. Төрийн өндөр албан тушаалд томилдог болох шаардлага тавигдж байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсын их хурал дахь эмэгтэйчүүдийн төлөөлөл 17.1% байгаа нь дэлхийн дунджаас 8%, Азийн дунджаас 5% бага байна. Дэлхийн хэмжээнд засгийн газрын төвшөнд авч үзвэл Засгийн газрын сайд нарын 21% нэмэгтэй 14 улсад засгийн газарт эмэгтэйчүүд 50 ба түүнээс илүү хувьтай байна. Жилийн дундаж өсөлт 1.52 байгаа нь 2077 онд сайд нарын төвшөнд гендрийн тэгш байдал хангахтаар байна. Эмэгтэй сайд нарын ихэнх нь боловсрол, нийгмийн хамгаалалт, байгаль орчин, ажил эрхлэлт эмэгтэйчүүдийн асуудлыг хариуцдаг байна. Парламентийн төвшөнд авч үзвэл парламентод эмэгтэйчүүдийн төлөөлөл 26% байгаа бөгөөд энэ нь 1995 оноос хойш 11% өссөн үзүүлэлт юм. 27 улсын парламентод 40 буюу түүнээс дээш хувьтай байна. Европт 15, Латин Америк, Карибын тэнгист 5, Африкт 5, Азад 1, Номхон далайд 1 хувьтай байна. Өнөөгийн хурдаар парламент дахь гендрийн тэгш байдалд 2063 оноос өмнө хүрч чадахгүй гэсэн тооцоолол байна. Монгол улс Манай улс 36 улс төрийн намтай 2011 онд батлагдсан гендрийн эрх тэгш байдлыг хангах тухай хуулийн 8 дугаар зүйл 2022 он хүртэл хэрэгжээгүй. Анх удаа Монгол Ардын нам 2022 оны 9-р сарын 16-ны өдөр гендрийн тайланга гендрийн үндэсний хорооны ажлын албанд хөргүүлсэн. Бусад намууд өнөөдрийн байдлаар тайланга хөргүүлээгүй байна. Өнөөдрийн хэлэлцүүлгээр намууд энэ чиглэлээр ямар ямар ажлуудыг хийж байна? Цаашид юу хийх вэ гэдэг асуултанд хамтдаа хариулт авч хамтдаа ярилцъя. За баярлалаа. Бодит байдал бол ийм байна. Дэлхийн хэмжээнд болоод манай улсын хэмжээнд ямар байгааг бол бас бид тоо мэдээлэлээр хүргэхийг хичээлээ. За тэгэхээр улс төрийн нам ба гендрийн тэгш байдал хоёр ямар харилцан холбоотой байх ёстой юм бэ? Яагаад заавал холбоотой байх ёстой вэ гэдэг ерөнхий асуултыг би бас нийт одоо ирсэн зочдтой бас тавьж гээ. За одон төвэй гүшүүс эхлэх үү? За тэгэхээр ер нь энэ гендер гэдэг үгнийхээ бас гол агуулгаас эхлэх нь зөв бах. Гендер гэхэр хүмүүс гендрийн тэгш ирэх гэхээр зөвхөн нэг эмэгтэйчүүдийг л онцлоод байгаа юм шиг үү? Гэтэл энэ нь бол эмэгтэй эрэгтэй хүмүүсийн одоо аль алинд нь хамаатай юм асуудал байна. Тэгэхээр би бол ерөнхийдөө бас нэг гендрийн зохистой харьцаа гэж ярих дуртай байдаг. Өөрөөр хэлбэл манай Монголд бол салбаруудад энэ гендрийн зохистой харьцаа бол алдагдцсан байдаг. Жишээлбэл эрүүл мэндийн салбар, за боловсролын салбар ч гэдэг юм уу. Ингэхээр энэ өөрөө зохистой харьцаа алдагдхаар өөрөө энэ янз бүрийн одоо хөгжлийн зөв одоо голдрлоор явчихдаг. А бас нэг буруу ойлголт яваад байгаа нь юу гэхээр үгүй эмэгтэйчүүдэд тэгшэрх нь байгаа штэ үндсэн хуулиуд бүгдээрээ тэгшэрхтэй гэсэн штэ ягаад та нарыг бид нар илүү ингэ дэмжих ёстой ингээ яваад байдаг бид нар илүү дэмжүүлэх гээд байгаа биш а тэр тэгш боломж нь өнөөдөр ингээд маш олон салбарт эмэгтэйчүүдийн хувьд алдагдчихад а чихэд өнөөдөр би яг нөгөө хамгийн сүүлийн статистикийн тоо харахад 2000 онд ажил эрхлэлтийн эрэгтэй эмэгтэйчүүдийн хоорондын харьцаа их бага байсан байгаа 67.9 65.4 а гэтэл одоо энэ жил ажил эрхлэлтийнх нь харьцаа эмэгтэйчүүдийнх рүүсө 49% болсон, эрэгтэйчүүдийнх нь 68. Тэгэхээр нөгөө эмэгтэйчүүдийн ажил эрхлэлт чинь бүр 2000 оноос хойш бүр эрс буураад байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө тэгш боломж нь л байхгүй. Тэгэхээр энэ ойлголтын зүрэг юун дээр би одоо бүр тодорхойлж хэлмээр байна гэхээр нэг гендер гэдэг нэг эмэгтэйчүүдэд илүү их боломж өгөх гэдэг биш. Яг нөгөө тэгш боломж руу л хүрэх гэдэг. Тэгээ одоо жишээлхэд өнөөдөр бас хүмүүс Twitter дээр бичсэн байсан. Эмэгтэйчүүд одоо гэр орныхаа ажилд
4-5 цаг илүү зарцуулдаг. Тэгэхээр 4-5 цаг илүү зарцуулж байгаа юм чинь үндсэн ажилдаа бас бага цаг зарцуулдаг. Энэ нь нөлөөлдөгч гэдэг юм. Өнөөдөр хүүхдээ харж байгаа эмэгтэйчүүдийн тоо, хүүхд тасарж байгаа эмэгтэйчүүдийн тоо бас хөндөр байдаг. Эмэгтэйчүүдийн бас тэтгэрт байгаа эмэгтэйчүүдийн тоо их байдаг. Тэгэхээр энэ тэгш боломжийг л бид нар олгох талаар гол ойлголттой бол бас ингэж зөв авах хэрэгтэй юм байна. За баярлалаа. За дур чамд шүү. За тэгэхээр Монгол бол парламентын засагтай ус. Парламентын засаг чинь намуудын засаглал байгаа. Тэгээ намуудаараа дамжуулж иргэд маань төрөө барьж шүү дээ. Тэгээ дэр тохиолдолд нөгөө иргэдтэй хүн байна уу, эмэгтэй хүн байна уу тий? Өөртөө нөгөө төлөөллөөр оролцоогоороо дамжуулаад төрөө барьдаг. За шашаатны төвшөнд бас ажил хийдэг. Тэр боломж нь бол хүмүүс болгон нээлттэй багхгүй. А тэгээд энэ агуулгаараа бол эрэгтэй хүний хайрцаа, эмэгтэй хүний хайрцаа гэх юм бол Монголчууд эмэгтэйчүүдэнд ийлэг шүү дээ. Нэг хоёрдугаар тэн илүү их одоо нөгөө босролдооч гэдэг юм уу те. Хөрөнгө оруулалт хийсэн байх юм бол эмэгтэйчүүдэд илүү хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Хоёр. А тэгээд гуравдугаар тас ингээд бизнесийн байгууллага болоод энэ төрийн байгууллагын дунд чатанд ажиллаж байгаа хүмүүсийг харах юм бол дийлэнг нь эмэгтэйчүүд байдаг шүү дээ. Тэгээд тэр агуулгаараа бол ингээд оролцоо нь бол байна. А хаан дутагдаад байна гэхэлээр яг шийдэр гарах төвшөнд буюу яг энэ улс төрд оролцдог оролцоо. Улс төрийн намд оролцдог оролцоо. Түүгээрээ дамжуул шашаатны одоо эрх байдлах тий байгууллагууд парламент юм уу нийслэлийн иргэдийн хурал гэдэг юм орон нутгийн иргэдийн хурал оролцоонд өөрө хязгаарлагдмал байгаад. Тэгээд тэр агуулгаараа энэ хилцүүлэг бас явж гэнэ гэж ойлгож байна. Нэр агуулгаараа энэ намуудын бас төлөөллөлүүд хийсэн байна гэдэг. А тэгээд хүн намын хувьд бол би хүн намын даргаа үзүүр хэлэхэд хүн нам бол эмэгтэйчүүдийг маш их дэмждэг, залуучуудын оролцоог бүр их бас дэмждэг. А тэгээд яг 50-50 гэдэг энэ оролцоо бол манай оо намын шатанд бол хангагдаад явдаг. Магадгүй гишүүдийн хангагдаад явна. А өдөр төсөвлөлийн төвшин, шинэ дараачийн төвшинд бол одоо нэг 40 гаруй хувьтай бол байна. Цаашаа бол 50 руу гол төхөөд явна. Ада бид бас яг л энэ гендерийн буюу энэ тэгш эрхийн оролцоог бол яг шийдвэр гарах төвшөнд нь оролцоод явдаг тэр платформыг бол хүн нам өксрээд тэгээ бас сайн жишг тогтоод бусад намтай бас ингээд хамтардаж ажиллах саналыг тавьд явах болвол гэсэн хүлээлттэй байна. За баярлалаа. За Ирүнзэ саналаа хэлээрэй. Саний асуултан дээр. Асуулт нь бол гендер ба улс төрийн нам хоорондоо яагаад холбогдож байгаа юм бэ гэсэн ийм асуулт байсан гэж ойлголоо. За улс төрийн намууд ер нь бол альва сонгуульд мөрийн хөтөлбөрөө дэвшүүлээд тэгээд сонгуульд ялалт байгуулад дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрөө хэрэгжүүлэх за энэ мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх боловсон хүчтэй бас байршуулах ийм үндсэн агуулгатай байдаг. А тэгэхээр мөрийн хөтөлбөр нь нэгдүгээрт өөрө гендерийн мэдрэмжтэй байх ёстой гэдэг агуулга нь бол нэг талдаа орж ирж байгаа буюу хүүсийн тэгш байдлыг хангах ёстой. Тухайн одоо альва салбар дээр яг энэ гендерийн мэдрэмжтэй бодлогыг боловсруулдаг байгаасаа гэдэг агуулгаар улс төрийн намын бодлого талдаа бол холбогдсож байгаа гэж үзэж байна. Нин ялангуяа сая одон тоя гишүүн хэллээ. Эрэгтэйчүүд эмэгтэйчүүдийн жишээлбэл дундаж наслалт дээр хүртэл 10 жилийн ялгаатай болцсон байна гэдэг чинь бид өнөөдөр зөвхөн эмэгтэйчүүдийн хөгжил биш харин эрэгтэйчүүдийн хөгжлийг ярих цаг нь болцсон байна гэдэг юм дохио. За хоёрдугаарт бол нэгэнтээ улс төрийн нам өөрийнхөө бодлогоо хэрэгжүүлэхээр боловсон хүчнээ байршуулж байгаа юм бол энэ боловсон хүчнээ байршуулах тал дээр бас одоо гендерийн мэдрэмжтэй байгаасаа гэдэг агуулга бол явж байгаа. За улс төрийн намуудын хувьд бол яг одоо улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоо бол маш чухал учраас бусад улс орнуудын одоо энэ олон улсын төвшөнд хүрэхийн тулд өнөөдөр квот гэж ярьдаг тийм ээ. За квотор тодорхой хэмжээнд одоо хүчээр гэдэг юм уу тийм ээ одоо тодорхой хуулийн зүйл заалт зохицуулалтаар энэ эмэгтэйчүүдийн улс төрт байх одоо оролцоог нь илүү нэмэгдүүлэх тал дээр бодлогоор одоо улс төрийн намууд оролцох ёстой гэдэг агуулга явж байгаа байна. За баярлалаа. За улс төрийн намуудын одоо гол үүрэг нь бол угаасаа төлөөллийн арчил буюу яг энийг л хэрэгжүүлж байгаа шүү дээ тий. Тэгэхээр улс төрдөх шийдвэр гарах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо дутагдж байгаа нь бол яг улс төрийн намаас эхэлж байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл намынхаа шавчатны байгууллагад эмэгтэйчүүд нь тийм үү тэр тэгш байдал нь залуучууд нь хангаж яах нүгүү юу. Нам өөрөө тэгээд институц нь тэгээд тогтоод ирэхээр шийдвэрүн ч гэсэн дэрэгөө дагаа гарна. Тухайлбал намын эрх хөрөх барьдаг дээд байгууллага уу их хурл нь эмэгтэйчүүд нь хэр бүрдэж байгаа юм. Төлөөлөх зөвлөөс нэр бүрдийн төв байгуулгаас нь ч гэдэг юм уу удирц зөвлөлд нь хэр байгаа. Яг тэр шатанд намын тодорхой шийдвэрүүд гарч идэг. Тэр байтугай нэр дэвшэхтэй, сонгууль нэр дэвшэхтэй нэр дэвшэхтэй шийдэж идэг. Тэгэхээр яг эндээс бий үүлэх гэдэг нь нөхөр тухайлбал хүн намын хувьд яг энэ эмэгтэйчүүдийн асуудал, манлайлалын асуудал улс төрдөх те гендерийн асуудлыг хангахын тулд бол намаас эхэлж байгаа. Одоо их хурлаа бид нар бол нийт төлөөллийн 30-аас дээш үеийн эмэгтэй байна гэж заацсан юм.
За ингээд шат чатны байгууллагууд нь бол ингээд бүрдээд явж байгаа гэсэн үг. Хоёрдугаар нь улс төрийн намын өөрийнх нь яг нь үйл ажиллагаа сарагддаг. Тэрний юу гэдэг тэгэхээр улс төрийн нам өөрөө ингээд нүсэр бүтцтэй. Аюу их зардал шаарддаг болоод тэрхээр намын санхүүжилт гэдэг асуудал тулгардаг. Чи яагаад шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүд оролцоход бэрхвээ гадаг ингээд судалгаанууд харахад дандаа санхүүжилт санхүүгийн асуудлууд, намын санхүүжилт, сонгуулийн санхүүжилт гэдэг том асуудлуудтай тулгаад. Тэр хамгийн анхных нь хаалга нь тэр намынхын санхүүжилт тахгүй. Тэгэхээр одоо байгаа намууд уламжилт ингээд хим маягаараа бол аймаг дүүрэг ингээд олон газар намын хороотой нүсүр бүтцтэй аягүй зардал гардаг. Тэнд очиод намд ороод улс төрд ороод явъя гэхээр тэрийг санхүүжүүл тэрэнд оролцох үе үүрэг хариуцлах хүлээ гэдэг тахгүй. Хүн намын хувь тухайлбал зүгээр маш тодорхой жишээ хэлчих. Шал өөрөөр явж байгаа нэг. Бид нар одоо аймаг дүүргийн намын ороод байгаа яг намын ороод тустай байдаг. Яаж явж байгаагаа ерөнхийдөө явах хэрэгтэй яриад. Тэгэхдээ яг энэ кофе шоп бийн концепцээр тэндээ бид нар иргэдэд хүн болгонд нээлттэй үйл ажиллагаа явуулаад зардалгүй хөнгө явж байгаа гэсэн. За баярлалаа. За өнөр баяр. За ер нь бол юу л дээ. Дарчлал гэдэг чинь өөрөө баян суралц хөл явцсахгүй. Тэгээд нэг юм хүний гартаа орс өргөсгийг авч байгаа юм шиг бүх судал нэг дөр шийдэгдэхгүй л дээ. Тэгээд би бол ховда энэ 30 жилд бол Монголын арчлал томоохон алхмууд хийгдээ явж байгаа. Ах тэгээд улс төрийн намуудын хувьд ингээ харахаар бид нар суур арах хэрэгтэй. Өнөөдөр улс төрийн намын тухай хууль маань өөрөө нам болгон өөрийн дүрмтэй байдаг. Тэрүгээр янз бүрийн асуудлыг шийддэг. А тэгээд тэр нөгөө явж үж энэ өөрөө гендер асуудал дээр аюу мэдрэмжгүй болоо. Тэгэхээр улс төрийн намын үйлдэл бид нар суураа нөөрчлөх ёстой. Энэ дэр нам болгон өөр дүрмтэй байдаг шнийг стандартны бүр олон улсын нийцэн дүрмтэй болж байгаа хэвээр. Энийгээр шахах ёстой. За квот дээр зөв бид нар бодмоо санагдаад байгаа. 20% улсын хурлд нэр дэвшчихэ 20% нэгчгэр шат улс төрийн нам шат 20% дээр бариулъя гэд тоо бодчих واخхой. А гэтэл бид нар ч сая статистикс 50-50% байж болно шаарж. Тэгэхээр хамгийн бага доод хязгаарын заах юм те багада 20-оос доошгүй гэдэг юм 30-оос доошгүй гэдэг юм. А гэхдээ юмыг захиргааны аргаар хүчээр тэнцвүүлэх гэж оролдвол энэ буруу. Энэ дахиад буруу юм раа гэдэг асууж шийдэхгүй гэж харж байгаа. Тэр утгаар бол би бол зөвхөн эмэгтэйчүүдийн бодит оролцоог нэмэгдүүлдэг юмыг бид нар бодож олохгүй бол болохгүй бах. А зөвхөн санхүүжилт асуудал гэж бас харж явцуулж болохгүй хаа. Өнөөдөр эмэгтэй хүн дээр мөнгө босдоггүй, эрэгтэй хүн дээр улс төрийн санхүүжилт босдог гэж харуул. Энэ бол арай бас үндслэл муутай байх гэж харж байгаа. Тэгэхээр ерөнхий суураараа бид нар асуудлуудыг хараад шийдэх боломжууд байгаа л гэж харж байгаа. Тэгээ арснамын хувьд бол эмэгтэйчүүдийн одоо суудл гэж яддаг үндэсний бодлогоор одоо намын уурга тарьсан газар залуучуудын суудл гэж яддаг. Энэ бол тодорхой төвч нэхэс төвшил мөн. А гэхдээ бид нар энд танаа зогсч болохгүй. Цаашаа дахиад энийг оролцоог нэж нэмэгдүүлэх үү гэдэг шийдвэр бол тодорхой шийдвэр гараад бодлогод гараад явах хэрэгтэй гэж харж байгаа. За мөч. За улс төрийн намын зорилго нь юу юм бэ? Тэ? Үзэл бодлоор нэгдсэн хүмүүс засгийн хэмтлээ өсөлтөж шүү дээ. Тэр энэ өсөлтөнд ялах гэж байгаа хүмүүс ялах хүмүүсэлд явуулж байгаа. Тэгэхээр өнөөдөр байгаа сонгуулийн тогтолцоонд төсвийг хараад үзэх юм бол хамгийн багадаа 600-аас тэгээд дээс нь 3-4 тэрбум төг зарцуулж иж парламентод орж ийн. Эмэгтэй болсон хүмүүс бол байна уу байна. Мандч байна уу, хүн намч байна уу, ац намч байна уу? Нийгмийг хараад үзэх юм бол өнөөдөр эдмийн зэрэг доктор хамгаалж байгаа маллагч эмэгтэйч маш олон төрж байгаа. Тэгээд эдгээр нэг босныг л давч чадахгүй. Яг үүд энэ мөнгөний сонгуулийг давч чадахгүй. Энэ мөнгөний сонгуул дээр улс төрийн намууд яа гэхээр ялах магадaltaй мөнгөтэй хүмүүсийг төвшүүлж байгаа учраас эмэгтэйчүүд тэр босныг л давч чадахгүй байгаа. Тэгэхээр энэ сонгуулийн тогтолцоонд байгаа энэ мөнгөний босыг авч хайхгүй бол мөнгөгүй сонгуул болдог болохгүй бол ямар ч болсолтой мэржлийн эмэгтэйчүүд өрсөлдөд одоо ялах магадлал бага байгаа. Сая статистик харж байгаа нийтдээ парламентод 17% мөнгөний гэдэг томьёол нь маш их зардал гаргадаг сонгуул. Мөнгөний гэдэг томьёол нь тэр мөнгө хүсээд байгаа их хурлын гишүүний сонгоод байгаа сонгогчийн сонирхол талаас нь яриад байгаа мó тэр намд мөнгөтэй эмэгтэй байж ийж гарах ёстой гэдэг хоёрыг яриад байгаа. Ягаад тэгэхээр намд ч мөнгөтэй эмэгтэй хэрэгтэй байна. Тойрог дээр иргэдчихсэндээ мөнгөтэй сонгогч хүн хэрэгтэй байгаа хэрэг шиг. Тэр мөнгөний үнцээр сонгогдож шүү дээ одоо бод бодлоо. Тухайн тохиолдолд тэр сонгогчд мөнгө өгнө гэсэн юм. Тий, сонгогчийн асуудлыг шийддэг хүн л хэрэгтэй байгаа байхгүй юу? Түүс зүгээр асуудал төвшүүлээ бодлого ярьж байгаа хүн баг сонголт магла айгүй цөөхөн байгаа байхгүй. За парламент дээр 17% энэ хандлагыг гэхдээ өөрчлөх ёстой. Өөрчлөх ёстой. Энэ чигээрээ яваад байна. Энэ чигээрээ яваад байвал энэ 17% бол хэрэгцээ байна гэж яваад байгаа. 17% бол багасах байх. Одоо бол парламент басчих 13 эмэгтэй нийт дүнгээр 17% эзэлж штэ. Энэ бол маш бага болно. Монгол ардын намаас нийтдээ 76% ивсэн байна тий. 12 эмэгтэй 11 эмэгтэй сонгогдсон байна. Ахид 19 дивсэн баг. Тэгэхээр 50% сонгогддог байгааз. А гэхдээ 61 орчим хүн дэвшэхэд 50% нь ялж байгаа. Тэр сонгогдсон магадлал 80-90% болчих жоох. За баярлалаа. За тулга.
Тэгэхээр яг улс төрийн намтаа энэ эмгтээчүүдийн хүйсийн тэг шаарцааны асуудал бол ялчих улс төрийн намын үүрэг ардсан улсад бол одоо төлөөллийг бүрэн хангах хэрэгтэй байдаг. За энэ төлөөлөл тэнцвэртэй бүрэн хангагдсан үндсэн дээр энэ боловсруулж байгаа бодлогоо гаргаж байгаа шийдвэрүүд бол тухайн одоо төлөөллийг илэрхийлж байгаа одоо улс орондоо тий хэрэгтэй гэдэг. А энэ чүднээс одоо аваад үзэх юм бол дэлхий дээр угаасаа энэ чиглэлийн хандлага бол явчлаа. Тэгэхээр 21-р зуунд одоо тухайн улсыг өдөртөгч байгаа улс төрийн хүчнүүд бол одоо энэ хүйсийн тэнцвэртэй байдлыг хангах ийм одоо үүрэгтэй болж байгаа. Тэгээ энийг хангах чадахгүй бол нөгөө технологи авч чадаагүй ямар ч институт одоо унжаагатай ижилхэн энэ хүйсийн тэгш байдлыг тэнцвүүгээр оруулж ирж одоо бодлого гаргаж чадаагүй аль ч одоо улс орон бас л бодлого шийдвэр нь яг үг гэхээр аль нэг одоо хүйсийнхэн төлөөлөлт гэдэг юм уу аль нэг бүлгийнхэн төлөөлөлт одоо хортоо хнааш одоо дутуу тэдний одоо хүсэл эрмэлзлийг гаргасан ийм шийдвэрүүд л гарах үндэстэй байгаа. Тэгэхээр тэнцүү гаргасан улс орнуудад ямар зүйл ажиглагдж байна гэхээр эмэгтэйчүүдийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг хүчирхийлэл тийм ээ. Энэ зүйлүүд байхгүй болсон. Бас эдийн засгийн хөгжил талаас нь ч гэсэн энэ тухайн улсуудын гаргаж байгаа шийдвэрүүд бол иргэдэд гэдэг юм уу тухайн улстай бол нэлээд одоо ашигтай гэдэг юм уу тийм ээ. Тэднийхэн талд гарсан ийм зүйлүүд байгаад. Хууль эрх зүйн орчны асуудлыг бид бас энэ өдөр хөндөхгүй болохгүй. Одоо жишээ нь өнөр баярын хэлж байгаа улс төрийн намын тухай хууль ч юм уу, сонгуулийн тухай хууль ч юм уу ингээд хуулинд бид нар үнэхэрийн одоо тэр мөх чаргалын яриад байгаа шиг тиймэрхүү байж болшгүй хандлагуудыг авч хаяхгүй юм болч гэдэг юм уу. Тэгэхээр ковотыг яаж тогтоохын ч гэдэг юм. Ийм хууль эрх зүйн орчлолтыг заашгүй хийх ёстой юу? Тухайлбал яг ёстой юм бол яг ямар заалт оруулж ирэх ёстой, ямарыг авч хаях ёстой юм гэдэг дээр тодорхой хариулт авъя за. Тэгэхээр одоо нэ сонгуулийн мажоритар тогтолцоон дээр бол эмэгтэйчүүд, залуучууд, за одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдч гэдэг юм уу тодорхой инженер, эмч, багш гэсэн ийм төлөөлөлд сонгогдох боломж бол бараг байхгүй. Маш хэцүү. Тэнд бол ерөөсөн мөнгөний уралдаан болдог. Тэгэхээр өнөөдөр одоо энэ дорж ханд гишүүн за бид нар парламентод энэ холимог тогтолцоог оруулъя гэдээ маш их ярьж. Тэгэхээр холимог тогтолцоо пропорционал болж ирэхээр энд нөгөө бид нарын нөгөө хүсээд байгаа төлөөллийг оруулах боломж зөвхөн энэ пропорционал дээр л гардаг. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд эмэгтэйчүү, залуучууд гэх. Тэм учраас энэ тогтолцоогоо бид нар зайлшгүй батлах хэрэгтэй. За энэ нь бол нилээд одоо урагштай явж байгаа гэж болж. Хоёр дахь нь улс төрийн намын тухай хууль бас энэ сонгуулийн хуульд байгаа уйлдаад гарна. Өнөөдөр сая бас энэ хүн намын төлөөлс ганц зэрэг хэлж шв. Ерөөсөө энэ мөнгө маш их зардалтай. Нам зардалтайгээ сая тэ өнрөө ч хэллээ. Сонгуулийн үед мөнгө босч болно тэр эмэгтэй дээр. Сонгуулийн бос үед энэ нам гэдэг ч өөрөө маш их зардалтай байдаг. Тэгэхээр энийг бас бид нар өөрчлөхийн тулд улс төрийн намын тухай хууль, улс төрийн намын санхүүжилтийн тухай хуулийг одоо яг энэ дээр ажиллаж байгаа. Тэгэхээр одоо энэ Нүбийн Койкагийн нэг төсөл явж байна. Өөрөөр хэлбэл бусад орнуудад яг одоо эмэгтэй нэр дэвшигчдийг бодлогоор дэмжихэд яг энэ улс төрийн намын хууль, улс төрийн намын санхүүжилтийн хууль бүр ингэж оруулж өгөх хэрэгтэй гэдээ бүр ингэж заачиж байгаа. Эмэгтэй хүн дэвшүүлвэл санхүүжилтийн хоёроор үржүүлж гэн. За энэ эмэгтэй нь ялаад суудл авчвал одоо тэдээр үржүүлэн чинь улс орнуудын юм сайн туршлагыг бид нар судалж яана л да. За баярлалаа. За. За сайхан би нэг Америкт парламентын гишүүд уулзалт очсон юм байна. Тэгсэн Голландын нэг эмэгтэй парламентын гишүүнтэй ингээд сайхан кофе уугаад ярихгүй. Тэнгүүт ингээд одоо тэр чинь Эвслийн засгийн газар байгуулдаг. А тэгээд сүрг хүчний улстай хоёр дахь нам гэж байгаа. А тэгээд нийт одоо суудлынхаа 30% авдаг нам. А тэгээд та нар яаж авдаг юм гээд ямар зардалтай авдаг юм гэж хэлэхээр манай сонгуулийн тогтолцоо шин пропорционал байхгүй юу гэдэг. А тийм үү. Тэгээ пропорционал. За тэгэхээр чин та нар чин тэгвэл нэлээ урт түүхтэй юм байна гэдэг. Үгүй үгүй. Хэрвээ манайх мажоритар тогтолцоогоор бол манайхаас нэг ч хүн сонгохдохгүй. Пропорционал байгаа болохоор бидэрт боломж гарч ирж байгаа юм аа. Пропорционал байгаа болохоор манай одоо засгийн газарт эмэгтэйчүүд их байна, залуучууд их байна, мэрэгчлүүд их байна гэдэг. А тэгээд ийм болохоор бидэрт мөнгөний сонгуул байдаггүй юм аа. Ийм болохоор бид бодлогоор өрсөлдөдг юм аа гэдэг. Ингээ Европч бүгдээр ийм баг парламент нь. За эндээс зүгээр дүнлэлний байна гэдэг. Тэгэхлээр түрүү чи одон тоо гишүүний хэлдэг бидний хийж байгаа юм бол ерөөсөө л энэ сонгуулийн холимог тогтолцоогоо хийя. Доор хайж 50-50% холио. Үүнийг үндсэн хуулиндаа тодорхой тусгая гэдэг. Тэгээ хэрэв та хүн санаж байгаа бол энэ 2022 оны 6 сарын 27-нд хууч үүрц авах бид нар нөгөө үндсэн хуулийн цэцэд энэ 30 жилийн маргаанд чинь цэг тавьсан шүү дээ. Одоо ингээд хүнээ сонгодог тогтолцоо биш пропорционалыг бол хийж болно гэдгийг бол эцсийн шийдвэр гаргацсан. Энэ бол ингээд манай эмхтэй нэр дэвшиж байгаа бүх намын төлөөлөлүүд бол маш сайхан боломж шүү. А 2 дугаар зүйл нь юу гэхээр бидний яриад байгаа нь улсын хурлын гишүүдийн тоог өсгөх хэрэгтэй.
тоог өсгсөн тохиол бас эмэгтэйчүү, залуучууд тэр мэдлэгчнүүдэд бол боломж гарч ирнэ. Дандаа танигдчихсан их мөнгөтэй намын сүлжээгээр явдаг тийм хүмүүс биш. Эсвэргээр яг энэ листэнд чинь өөрийнхөө хувь нэмэр оруулж чадах юм хүмүүс нь бас орж ирнэ. За 3 дугаарт нь бол яах ч аргагүй улс төрийн намын тухай хууль. Энэ тогтолцооны өөрчлөлт хийгдсэний дараа улс төрийн намын тухай хууль бол орох гээд байгаа. Сонгуулийн тухай хуулийн дараа энэ орж иж одоо яг үндэ бол энэ босгонууд сонгуулийн зардалтай сонгуулиор бий болдог элдв дарамтууд хоёр эмхтэйг ингээд хоёр намын дарга нэрж байгаа өвд өдөс нь ингээд үзэл эсвэл ингээд сул сул өрсөлдөг чиг биеиндээ хайж өгдөг ийм нэг үгийн систем өөрчлөгчтэй багхгүй. Тэгээ яг ийм байдлаар ингээд бодит ажлууд бол хийгдэх шаардлагатай. Ингээд л бид нар үр дүн гар. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр хилцүүлэгт бас манай нийгмийн идэвхтэй бас залуучууд буюу намын идэвхтэй бас залуучууд оролцож байгаа учраас өөрсдийнхөө байр суурийг илэрхийлээрэ та нарын ирээдүй буюу одоо Монголыг өрш авч явах дараагийн залуучууд бас байгаа гэж найдаж जैन тэр утгаараа би бас идэвхтэй байх байх гэж бодож байгаа микрофон нээлттэй байгаа шүү. За өөр дараагийн санал хэлэх үү. За микрофон аваад тийш микрофон. За жен намайг амар жаргал гэдэг. Энэ гендерийн тухай ойлголт дээр би нөх хэвшмэл ойлголт гэдэг зүйлийг л алга болгочих юм бол юуний тэр шарилцаад зөкстэй харилцаа юм аа нөр тогтхын болоо гэж ойлгодог байхгүй. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байгаа вэ гэхээр нөх хэвшмэл ойлголт гэдэг нь бид хэд манлайлагчийг хардаг хандлагын дандын эрэгтэй хүнгээ хараад идэг. Одоо чинь шудраг хүнийг л нэг эрэгтэй хүн ч гэдэг юм те баатарлаг хүндэл ерөөсөө манлайлагч байх хэрэгтэй гэдэг. Тэгвэл яг энэ улс төрийн намын төлөөлөл байгаа юм чи яг энэ хэвшмэл ойлголтыг алга болохын тулд намууд яг ямар ямар үйл ажиллагаа хийхэд төлөвлөж байгаа юу юм хийж байгаа юм бэ гэж намын төлөөллөөдөөс бас асуу байгаа юм аа. За. За. Хүн намын хувьд бол одоо яг энэ хууль эрх зүйн орчинтал дээр нь суурийн асуудлууд үүж шүү дээ. Сонгуулийн тухай бол улс төрийн намын тухай бол энэ төвшин чийдвэртэй ажиллаж байна. Яг намынхаа төвшөнд улс төрийнхөө намынхаа төвшин хийж байгаа ажлууд байж байгаа. Мөн нийгмийн юм хэвшмэл ойлголтыг өөрчлөгч гэсэн одоо тодорхой ажлууд төлөвлөлт хийж байгаа. Би зөв нам талаас товчхон мэдээлэл өгье. Аа манай намын хэвшмэл ойлголтыг халахын тулд юу хийж байгаа? За хоёр зүйлийг л хэлээ. Хоёр зүйлийг. За би улс төрийн нам талаас товчхон хэлээ. Улс төрийн нам талаас бол бид нар тухайлбал одоо ингээд бүх аймаг сум дүүргээсээ төлөөллүүдээ ингээд намынхаа төлөөллүүдийг авчраад энэ гендерийн манлайлагч гэж бэлтгэх сургалт хийж. Энэ манлайлагч бидээр бэлтгэгдэж байгаа хүмүүс маань яг энэ гендерийн тэгш байдлыг хангах. Улс төрийнхөө нам доторч намынхаа шат чатны байгууллаг дээрч нийт иргэд сонгогдчих гэсэн тэр мэдээлэл ойлголтыг өгөхөр ажиллана гэсэн үг байхгүй юу? Улс яг манай намын зүгээс бол одоо тухайлбал 24 оны хүртэл энэ гендерийн тэгш байдлыг хангах чиглэлээр ингээд цогц хөтөлбөр гаргаад одоо энэ 11 сарын 4-нд нэгдсэн ингээд хурал арга хэмжээ гэдэг энийгээ зарлах гэж байна. Энэгээрээ бид нар олон нийтэд яг сонгуульд оролцохдоо бид нар эмэгтэйчүүдийн тэр эрхийг яаж хангах юм? Гүү наанаас нэг оролцоог нь яаж хангах юм? Яаж сурууч хөгжүүлэх? Яаж олон нийт таниулах юм гээд эмэгтэйчүүд тулгардаг энэ бүх бэрхшээлүүдийг бид нар бас энэ талаас намаас дэмжиж ажиллахаар ингээд төлөвлөсөн байж байгаа. За. За, арин за. Маш гоё асуулт байна. Тэгээд зүгээр би чи ардын намын бас удирдах зөвлөлийн гишүүн шүү дээ. А за. Тэгээд бидний хувьд бол аймаг нийслэлийн засаг дарга эрэгтэй хүн байж болохгүй гэдэг хэвшмэл ойлголтыг эвдэж сая Ховд аймгийн засаг даргаар болормаа гэд маш залуухан 90 оны эмэгтэй одоо томилогдсон байгаа. Тэгэхээр энэ бол бас хэвшмэл ойлголтыг эвдэж байгаа нэг жишээ юм болов уу гэж бодож байна. Ер нь манай Монгол улсын хувьд өмнө нь бол одоо бас ин пропорционал буюу одоо намын жагсаалтаар сонгогддог байсан түүх бол байгаа. Тэгээ энэ дотроо бол одоо эргээд энийг сэргээ гэхлээр иргэдийн дунд ямар одоо бас хэвшмэл ойлголт байдаг вэ гэхээр за энэ жагсаалтад чинь бас одоо муу хүмүүс нуугддаж ордог шүү гэдэг ийм хэвшмэл ойлголт байгаа учраас энийг одоо энэ улс төрчид эвдий гэхэд яг одоо маш сайн хууль эрх зүйн зохицуулалтаараа за үгүй жагсаалтаа бол одоо сонгуулиас өмнө зарланаа жагсаалтаа бол одоо бас нээлттэй сонгогдог болно гэдэг ч юм уу. Хуучин бол бас одоо эрэгтэй эмэгтэйчүүдийн квотыг жагсаалтаар оруулахдаа бүх эрэгтэйчүүд нь төрүүлж байгаад нөгөө квотор орж байгаа эмэгтэйчүүдээ сүлд нь жагсаачдаг байхгүй. Тэгэхээр чи нөгөө ердөөсөө эмэгтэйчүүд дэвшүүлээд огт эмэгтэйчүүд гардаггүй те. Тэгэхээр энэ хэвшмэл ойлголтыг эвдэж одоо яг нөгөө зипер гэдэг шүү дээ нөгөө цахилгааны шугамар буюу одоо нэгийн дараа нэг гэдэг ч юм уу тий хоёрын дараа нэг эмхтэй гэдэг ч юм уу ийм одоо зарчмыг оруулна гэдгийг одоо улс төрийн намууд болол тохиролцоод одоо энэ хуйлдаа оруулаад явж байгаа. За улс төрийн намын тухай хуулийг болол манай мөнгөцөг гишүүн бас ахлаад тун удахгүй улсын их хурлд өргөн барьхаар ажиллаж байгаа юм билээ. Одоо тийг шүү. Би бас таны сонсон Финляндийн одоо туршлагыг бас судлаад ирсэн гэж байна. Тэгэхээр одоо яг энэ
Монгол төдийгүй одоо дэлхийн нийтэд байгаа нэг хөвшмөл ойлголт хандлаг тий одоо эрэгтэйчүүд устрын хүрээнд гэдэг юм уу тий шийдвэр гарах төвшөнд эрэгтэйчүүд илүү хүчтэй мэдлэгтэй эрэгтэй хүн байвал илүү одоо урт удаан хугацаанд засаглаж чадна ч гэдэг юм энэ хандлагыг өөрчлөх талаас ямар ажил хийж чадсан юуг нь Монголд аваад хэрэгжүүл болохоор байна сайн хэрнээс энэ залуу лж штт тий яг юу хийх хэвтэй тэгэхээр бид нар энэ дээр нөлөөллийн ажлыг маш сайн хийх хэвтэй бил зүгээр нэг хідэн эмхтэн хүн дарга болох гээд байгаа хш ерөөсөө ингэснээр улс орон юу холжих юм гэдэг тэгээ сая бид нар одоо Финляндийн яг Финланд бол энэ асуудлаараа дэлхий дээр ерөөсөө ихний нэг хөрч ягсаж байгаа энийг одоо ингээд туршлах судлахад бол ерөөсөө Финландууд бол бүх төлөөллүүдийг л байлгахыг хүсдэг тэгээ саяхан өчигдөр нэг залуу инет фэйсбүүк дээр нэг залуу За эмэгтэйчүү жирэмснийхээ амралтын үеэр цагийг яаж өр бүтээлтэй өнгөрөх талаар гэд бичсэн чи хүүхнүүд барьж идэх гэж байгаа байхгүй. Өө чи юугаа мэддгийг өстой чи бид нар сайн мэднэ гэд тэр чи юувэ гэхээр хүний одоо яг байглаасаа сайн мэддэг сэдвүүд эш. Тэгэхээр энэ дээр бол энэ төлөөлөл гэдэг юм ийг бол Финляндууд маш сайн гаргаж ирдэг. Тэгээ би нэг үзүүлэх гээд нэг юм авчралтаа л да. Одоо эднийх бол улс төрийн түвшинд бол гендер хангагдсан учраас энэ хөдөлмөрийн хөлсний тэгш болон тэгш харьцаан дээр анхаардаг. Өөрөөр хэлбэл эрэгтэйчүүд 1 еврогийн одоо цалин хөлс авч яхад эмэгтэйчүүд энэ 0.85 одоо еврогийн. Тэгэхээр энэгээр ингэж харуула энэ тэмдгээ зүүж яваад одоо энэ 80-ыг жишээлэхэд ингээд инжилж ингээд өрнүүлж байгаа. Тэгэхээр хүн хараад шууд ойлгож байгаа юм л да. Энэ чинь нэрээ бас энэ ийм асуудал байдаг. Тэгээ ерөөсө үр дүнгийг л харах хэрэгтэй. Өнөөдөр Финланд 5.5 сая хүнтэй. Монголоос одоо 1.5 дахин их гэхэд GDP нэг хүнд оногдох нь 58 мянган доллар байхгүй. Тэр манайхаас бараг 15 дахин их байгаа шүү. Энэ чинь л нөгөө нэг үр дүн мөн үү мөн? Тэнд боловсролын салбар дэлхийд тэргүүлж байна. Эрүүл мэндийн салбар тэргүүлж байна. За нийт GDP нь болохоор 267 тэрбум доллар. Тэгэхээр ерөөсө тэнд бол сая бид нар харахад парламентын нам суудалтай намын 6 намын 5 намын дарга нэмэгдээл гэж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл Финланд бол ерөөсөө тэр юуны асуудлууд шийдэгдсэн. Одоо тэр боссорол, эрүүл мэнд, гэр бүл, нийгмийн ас ерөөс бүгдийг нь маш сайхан шийдэж байгаа. Тэгэхээр би нөгөө саяны залгын нөл бидний нөлөөллийн ажил хийх гэсэн. Энэ жиг төлөөллөөр орж ирснээр нийгэм юу хочих юм бэ гэдгийг бид нар сайн ойлгох хэрэгтэй юм байна. Би за тулга. Тэр нөгөө хөвшмөл ойлголт гэдгээ бас бид нар ойлгох хэрэгтэй. Яг одоо хүүсийн харьцан дээр аваад үзэх юм бол эмэгтэйчүүд маань одоо бүх дэлхийд дээр одоо юу гэдэг эрэгтэй хүнтэй ижилхэн улс төрийн гэдэг юм уу эрэгтэй болж амжаагүй болсууд бас байж байгаа. Монгол улс гэхдээ одоо 100 жилийн 1924 оны анхны үндсэн үйл дээр эмэгтэй эрэгтэй хүн адилхан одоо улс төрийн эрэгтэй санал өгнө гэж тусгаж чадчихсан. Тухайн үедээ бол одоо бас манлалж ирсэн улсуудын тоонд байсан. Харамсалтай нь одоо 100 жилийн хугацаанд яваад өнөөдрийн байдлаар ингээд аваадсан. Тэр зорилт маань одоо юу гэдэг яг тэр бодлого гаргах шийдвэр гаргах бодлого боловсрол төвшөндөө бол харьцангуй цөөхөн байна. Тэгэхээр энийг л одоо бид нөгөө эмэгтэйчүүд маань ижилхэн одоо төлөөлөд шийдвэрээ гаргахад одоо шийдвэр гаргахад ижилхэн одоо төлөөлж орох юм бол бас устдаа хэрэгтэй байдаг тухайн гаргаж байгаа шийдвэр зөв байдаг гэдгийг л ойлгуулах тэгж ойлгуулахын тулд мэдээж одоо юу гэдэг нь зөвхөн нэг аргаар биш зөвхөн хатуу хууль гаргаж шийднэ гэж байхгүй нөлөөллийн ажлууд тийм ээ бас энэ цаг хугацаа авдаг ажлууд за дээр нь бас тэр нөгөө улс төрийн намууд хууль эрх зүйн орчин дээр гэхэлээр бид нар чинь бас нөгөө өнөөгийн хэлж байгаагаар арчлын 30 жилд одоо сураал алдаа л явж байгаа гэдэг шиг 12 онд бол 8 12 онд бол профессионал тогтолцоогоор явсан 16 онд арчлан маань одоо олонх байж байгаатай бол тогтолцоогоо ухраасан тэгэхээр одоо эдгээр маань бол маш сайн ойлгосон байгаа профессионал тогтолцоо орж ирэхгүй бол бас ямар одоо хатуу эргээд энэ тогтолцоо маань өөрөө бидний улс төр бидний амьдралыг шиг өөрчлөөд байна шүү дээ. Тийм учраас өнөөдрийн энд ирж байгаа улс төрийн өвчнүүд бол бүгдээрээ ямар ч гэсэн профессионал тогтолцоо руу очих хэвээр байна. Тэгжээж бас энэ гендерийн асуудал дээр нэгдэл байр суурьтай байгаа гэж харж байгаа нь. Аа, тэр аа. Намын төлөөлөгч зөвлөлийн гишүүн их чимэг Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчтэй орлын төлөөлөгч. За, ер нь бол эхлээд бид нар массаараа тий бүгдээрээ сайхан амьдмаар байна гэдэг дээр энэ санал нэг байгаа. А, энгийн тулд яах хэрэгтэй гэхээр нөө баланс гэсэн тий бүх юмний тэнцвэр хадгалагдахгүй болохоор угаса үр дүн буруу байна. Тэр энэ тэнцвэрийг яаж олох вэ гэхээр бүгдээрээ шийдвэрээ зэрэг хамтдаа гаргамаар байгаа хэрэг. Тэгэхээр энэ шийдвэрийг хэн гаргаж ийнэ гэхээр дийлэнхтэй эрчүүд. Эрчүүд яагаад шийдвэр гаргах төвшөнд очиж ийнэ гэхээр улс төрийн орчин нь өөрөө тийм, хууль эрх зүйн орчин нь тийм. Тэгэхээр эмгтээчүүд орохын тулд яах хэрэгтэй гэхэд бид нар одоо тэр байгаа орчныг өөрчлөхөөс аргагүй болчихно. Тэгэхээр одоо энд ярьсан бүх нөгөө
хууль эрхтэй орчин өөрчлөн тэ одоо ингээд нөлөөллийн ажил хийх хэрэгтэй гэдэг байгаа. Гэхдээ энийг яг суур ойлголт нь бол ард юм уу өөртөө бид нар яагаад энэ шийдрийг гаргах ёстой гэдгийг илүү сайн ойлгох ёстой байхгүй. Тэгэхгүй одоо нэг хэдэн улс төрийн намын тухай хуулийг өөрчлөөд өөртөө санхүүжилт олж авж ийн гэдэг ийм хандлагаар харах юм бол энэ улс маань урагшлахгүй. Тэрийн санхүүжилтийг одоо улс төрийн намын тухай хуульд оруулж өгч ийж сонгуулийнхаа тогтолцоог өөрчилж ийж хийхгүй бол яг эрчүүд бол богино олон дунд хугацааны бодлогыг хэрэгжүүлж гаргаж чаддгүй юм байна. А гэхдээ алдаатай. А урт хугацааны бодлогыг хэн хэрэгжүүлж хэн гаргаж чаддаг вэ гэхээр эмгэгтэйчүүд гаргаж чадчих. Энийг бид нар өөрсдийнхөө сүүлийн 30 жилийн түүхээс харах юм бол эрүүл мэнд боловсролын салбарт ч ихтэй хаягдсан. Өнөөдөр бид нар төлөөсөн төлөөд амьдарч байна. За баярлалаа. Надаас яг ийм санаа төрлөлтөө нөгөө сонгогчдод яагаад эмгэгтэй хүнийг сонгох ёстой вэ гэдгийг бас харуулах ёстой гэдэг. Энэ бол бүр яг үнэн. Өнөөдөр яг бодлого шийдвэрт гарсан байгаа сонгогдсон байгаа эмгэгтэйчүүдийн хувьд зүгээр нэг ажиллах хийгээд яг эрэгтэй гишүүдтэй адилхан ажил хийх биш харин тэднэрээр цензур тавигдаад дараа дараагийн эмгэгтэйчүүдэд одоо ихтгэл хүлээлгэх үгүй юу гэдэг маш том шалгуур явж яддаг учраас илүү их хүнд ачааг үүрээд явж яддаг юм байна. Тэгэ зөвхөн ч улсын их хурлын гишүүн эмгэгтэйчүүд биш ер нь бодлого шийдвэрт байгаа эмгэгтэйчүүдийг ер нь олон нийт илүү хурцаар хардаг юм бэлээ. Зөв дугарч гинүү, инсидер дугарч гинүү, зөв хувцалж гинүү. За одоо энэ хүн бие зөв авч явж гинүү. Гэх мэтчлэн илүү одоо юм нэг олон нийтийн хилцүүлэг явчих гээд байдаг. Тэгээ алдах юм бол тэр алдаагийн нийт эмгэгтэйчүүд дээр ингээд нялцаагаад байдаг. Тэгэхээр энэ бол өөр бас маш том юм хөвшмөл ойлголт юм аа. Тэгэхээр эмгэгтэйчүүдэд бас эрэгтэйчүүдтэй адилхан боломжуудыг өгж байгаа чи алдах эрэгтэй хүмүүс шүү дээ. За өнөр баяр. Зүйд очиход байна. Ер нь бол бид нар жоохон одоо шийдэл ярьж байгаа юм л да. Тэгээд жишээлбэл нэг нөл ухаантай дараа гараад ирэхээр эмэгтэйчүүдтэй гендер асуудал өсөөл тээ асуудал нь шийдэгдэл парламентод ингээд мундаг хүмүүс ард шийдэгдэг байж болох өөрөлд хүнээс хамааралтай юм бол хол явдаг. Тэгэхээр наандач улс төрийн намын тухайн санхүүжилтэн дээр намуудын бодлогыг дэмждэг төрөө санхүүжилт өг. А гэхдээ тэр бодлогыг чинь тодорхой хувийн сайн бид нар яриад байгаа гендерийн тгшээл эмэгтэйчүүдтэй оролцоох анх манлайлыг дэмжих гэдэг юм руу орох ёстой. А энэ тайланга тэр үнэхээр төр гаргасан юм бол хяндаг багс. А энэ мөнгө бол улсын мөнгө, татвар төлөгчдийн мөнгө гэдэг бол эмэгтэйчүүд татвар төлж байгаа, эрэгтэйчүүд татвар төлж байгаа. Энэ нь шударга мөнгө байхгүй. Хин нэгний компаниас гарч байгаа, хин нэг хувийн халаасаас гараагүй. А дээрэс нь Монголд энэ сонгуулийн эрх ороо гэж нэг одоо би дүү тариултдаг гэдэг. Сонгуулийн үеэр ажилтаа байдаг бусад нь юу ч хийдэггүй нэг байгууллага байна. А энэ байгууллагын жишээ сонгуулиас гадна ёстой сонгогчдын боловсролыг дэвшүүлэх, улс төрийн боловсролыг нэгтгэвэл байнгын хандлага өөрчлөлт сургалт их үйл ажиллагаа явуулдаг газар байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр улс төрийн намууд хийн. А гэхдээ улс төрийн намуудын зэрэгсээ төр өөрөө нь бүтцэн ажилладаг хэрэгтэй. А засгийн газар өөрөө ч нэг бодлогоч өөрөө бас энэ гендерийн асуудал дээр ч өөрөө тодорхой төвчний бодлого илэрхийлдэг байх хэрэгтэй шүү дээ. А тэгжээж энэ чигэд нийгмийн чирч хавчвч энэ хандлага руу явах хэрэгтэй гэж хандлагыг өөрчлөх хэрэгтэй болохоос ш хитгэн хүн гарч ирээд энэ хандлага хурд хугацаанд өөрчлөлт нэж байхгүй гэдэг хэлэхсэн. Зөвхөн ганцхан юм дээр уучлаарай би зөвхөн шүүмжил хэлчмээ санагдаад. Бид нар би нэг магтаад байх нэг хэрэг. Гэтэл ингээд холын зам бодлогыг эрэгтэй хүн боддгоо ойрын цаг дандаа боддог дунд хугацааг алсын цаг эрэг эмэгтэй гэвэл энэ их явц. Тэгэхээр бид нар аливаа юм дээр ингээд шууд ингэдэг тэгдэг гэдэг нь бас бол холдоод аль болохоор ингээд бүхний оролцоо байж ивэл зөв шийдвэр гаргадаг юм уурал улс төрийн намууч төр төрчихсөн явах ёстой л гэж харж байгаа. За. За хэвшмэл ойлголт гэдэг төр ярьж байгаа шиг байна. Мэдээж механикаар эмийг шийдэж болно. Одоо юу гэдэг хүн нам 50% орцоотой гэдээ явж болно. Арцсан намчсандээ 4 жилийн өмнө хийсэн. Одоо юу гэдэг төлөөллийн төв байгуулгынхаа 4-1-ийн эмэгтэй төлөөлөл бүрдүүлнэ. Эмэгтэйчүүд хоорондоо өсөлт нь 76 эмэгтэй заавуучд төлөөллийн төв байгуул байна гэдэг. Ингээд заагаад өччихөж байгаа юм. Ингээд хийж болно. Гэхдээ дээр нь бас нэг ийм эмийг өөрчлөхгүй бол зам хуулийн хандлага бас монголчуудын хандлагыг өөрчлөхгүй бол одоо гэдэг бид дандаа парламентын төвшөнд яриад байдаг. Сумын төвшөнд аваад үзэхээр сумын засаг дарга эмэгтэй хүн байхаар уул хоонд гарч болдгоо ч гэдэм юм уу. Ийм хандлагын өөрчлөлтөө хийхгүйгээр сэтгэлгээний өөрчлөлтүүдийг бид заавал хийх, цоён гүйцэтгэх ажиллагаа явуух бол бүх хэмиг хуульчлалж одоо механикаар шийднэ гэдэг бол өрөөсөл ойлголт. Хандлагыг өөрчлөхийн тулд яг ямар бодит ямар ажил хийх хэрэгтэй вэ? Одоо яг энийг ярил. Тий, одоо яг нэгдүгээр яриад багш профессионал системийг оруулах гэдэг бол бас зүг байгаад байна. Ягаад гэхээр сумын иргэдийн хурлын төлөөллийн ихэнх хэсэг нь өөрөө ирчүүд учраас тэнд чинь эмгтээчүүдийн голс өөрөө орж иж идэвхтэй байж тэр хандлагууд өөрчлөгдөн. Дүүнээс ирчүүд тойрч сууж гаад эмгтээ төсөг дараа тавиа гэдэг нь хандлага өөрөө бий болохгүй байна л да. Одоо манад юу гэдгийг 147 сумын төсөг дараас одоо 9 нь
сумын эмгтэй засаг дарга байна л да. Тэгэхээр бид нар энэ хамтлагын өөрчлөлтөөр нэлээд анлаарлын ажлуудыг хийх ёстой гэж. За тавчхан. За орой минь түргэе. Дэлгэрмаа гэдэг. Ерөнхийдөө нэг зүйлийг хэлмээр санагдаад ийн л да. Монгол гэрээр бодход те хоёр баг нь байна гэж бодход нэг нь ирчүүд байна, нөгөө талд нь эмгтэйчүүд байна те. Гэтэл нэг баг нь байхгүй бол энэ асуудал өөрөө ямар ахын тодорхой шүү дээ тий. Инхэл донхол гэр маань ямар байдалтай байх вэ? Жишээлбэл энэ асуудал бол энэ хэдэн оны сонгуулиар үлээдэг нэг улс төрлийн бас нэг асуудал дээр 30% байсныг 20% болгоод буруулсан тийм асуудал бий лээ. Дандаа ирчүүд нь очиод тэр конопыг нь дарж исэн та эдгээр бичлэгийг олоод нэг 50 дөгөөрэд гэж хүсэе. Яагаад гэхээр ирчүүд очиод хин нэгэн гишүүнийхэн өмнөөс очиод тэр бичлэлтэрийн бүр ингээд гарч байгаа. Бүр үнэхээр хчмэр одоо ч гэсэн энд улсын хурлд өөрсдөө төлөөлөл болоод сууж байгаа тийм хүмүүс байгаа. Үнэхээр хчмэр исэн. Тэгээд нэг зүйлийг юу хэлэх гээд байгаа юм гэхээр эмэгтэйчүүд өнөөдөр хин нэг те өөрчлөлт хийгээсэ гэж хүлээж суухын оронд магадгүй бүтэхгүй байгаа асуудлуудаа баян зэрэг дүрэг жишээлбэл хүүхдийн эмнэлэг байхгүй шүү дээ. Баян зэрэг дүрэгт хүүхдийн эмнэлэг байдаггүй. Яг үнэ хэлэхэд нийт хүн амын Монголын нийт хүн амын 12 орчим хувь амьдардаг дүрэг. Гэтэл Монгол улсын одоо нийслэлийн хүн амын 25% нь амьдардаг дүрэг байхгүй. 9 дүргийн бараг 4-ийн 1 нь тэр дүрэгдэр амьдардаг хэрнээ хүүхдийн эмнэлэг байхгүй асуудал байна. Сургууль зэргийн асуудал өнөөдөр хүртэл шийдэгдэхгүй байгаа юм. Энэ ч нөгөө нэг хоёр багны нэг нь байхгүй байгаа учраас ийм байдал ингээд үргэлжлээд байгаа гэсэн үг. Энийг харж суухын оронд эмэгтэйчүүд нэг л уриалгах их хэлмээр санагдаад байна. Та хин нэг өөрчлөлсөг гэж хүлээхийн оронд тэр өөрчлөлийн түүч нь өөртөө байгаасаа өөртөөхөө оролцоогоор дамжуулаад тий шийдвэр гаргах төвшин заавал хүрье гэдэг зүйлийг хүсэж байна. За баярлалаа. За эмэгтэйчүүд өөртөө идэвхтэй байх хэрэгтэй, өөртөө оролцоотой байх хэрэгтэй. За тэндээс Монгол улс сонгуулийн одоо энэ жижиг тойргуудад хуваагдсан мажоритар тогтолцоотой. Тэгээ энэ тогтолцоо бол эмэгтэйчүүд тэр дундаа залуучууд одоо шийдвэр гаргах төвшөнд очиход маш их саад болдог гэдэг нь бүгдээрээ санал нэгтж байна тийм үү? Тийм болохоор би ерхий сайдын зөвлөх ариун зай зөвлөх болон Монгол Ардын намын наримшийн дараа тулгарт хоёр дарга сойлон госны асуумаар байна л да. Танаа нам энэ тогтолцоог өөрчлөхөд хэр их хүсэл эрмэлзэлтэй байгаа вэ гэдэг та бүхэн хэлж байна. За тавч хариулт. За Ардын нам бол мэдээж одоо ирэх барьж байгаа нам. Тэгэхээр энэ бол бас төр засгийн бодлого нэг талдаа бас яваад байна тий. Гендерийн үндэсний хороо бол одоо яг энэ гендерийн оролцоог нэг талдаа бол маш сайн дэмжиж гаргаж ирж маш сайн одоо ажлуудыг хийж явуулж байгаа. За нөгөө талдаа бол улс төрийн намын хувьд бол намын гишүүдийн бүртгэлийг бол маш сайн хийцэн байгаа. За мөн түншлэн одоо намын анхан шатны сонгогдсон одоо намын анхан шатны байгууллагын удирдлагуудын одоо бүх одоо гендерийн тоонуудын гаргаад ирсэн байгаа. Гендерийн үндэсний хороонд одоо улс төрийн намуудаас цор ганцаараа одоо энэ гендерийн тайлангаа өгсөн ба шүү дээ. Тэгээд тайлангаа өгнө гэдэг маань өөрөө юу юм бэ гэхээр бид хаан байсан, одоо хаан байгаам, хаан хүрх гээд байгаа юм бэ гэдгийг тоогоор бас харах хянах энэ боломжийг бүрдүүлж орж ирж байна. За мөн түншлэн манах ч одоо бас гендерийн бодлогын бичиг баримтыг одоо бас батлаад явж байгаа. Тэгэхээр энэ бол нэг талдаа үнэхээр яг энэ гендерийн буюу яг гендер гэхлээр нөгөө хүйсийн тэнцвэрт байдлыг нэг талдаа ойлгоод байгаа боловч нөгөө талдаа яг энэ улс төрийн намын хувьд эмэгтэйчүүдийн оролцоо гэдэг агуулгаараа бол шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн тоог одоо нэмэгдүүлэх тал дээр нь бол анхаарч явж байна. Нэг талтаа тоолж байна. За нөгөө талтаа бол одоо бодлогын бичиг баримтаа гаргаад одоо батлаад явж байна гэсэн үг. За тулга тавчаа арилж байгаа. Тэгэхээр социал демократ үзэл баримталтай улс төрийн өвчний хувьд бол энэ сонгуулийн профессионал тогтолцоог оруулж ирэх тал дээр бол одоо бид нар маш 100% одоо үгдийн зорж байгаа тийм ээ. Өөрөөр хэлбэл бид нар бас зорилгын хамгийн чухал хэсгээр болгож тавьсан байгаа. А энэ хүрээндээ бол одоо 2023 оны гэжлэл намынхаа төвшөнд энэ гендерийн тэгш байдлыг хангах жил болгон зарлаж, а энэнийхээ хүрээнд бол одоо бүх улс даяар орон нутаг аймаг сумд бүгдэнд нь хүрч одоо энэ гендерийн сургалтуудыг гендерийн манлайлагч нарыг бас бий болгож ажиллаж энэгээрээ дамжуулж одоо төрөний төр нөлөөллийн ажил за тэр уламжлалт одоо сэтгэлгээний ажлыг өөрчлөх тийм ээ. За энэ одоо юу гэдэг нь улс төрийн намууд бас энэ гендерийн асуудал дээр бас бидэнтэй ижилхэн одоо бас байгаасаа гэдэг энэ манлайлалыг үзүүлэх чиглэл дээр ажиллаж байгаа гэж ойлгож байна. Төрөө ярьсан тэр улс төрийн намын тухай хуулийг бол манай одоо мөнх гишүүн ахлаад бас энэ намуудтай бол зөвлөлдөд төс төр нь ажиллаа явьж байгаа. Тэгэхээр энэ парламентийн төвшөнд хилцүүлгэд ороод ирэхлээр бол энэ төрийн байгууллагууд иргэд за тэгээд энэ улс төрийн намуудын бас гишүүд бас энэ дээр бас идэвхтэй дэмжиж ажиллах нь зөв бахаа л гэж бодож байна. Тогтолцооны өөрчлөлт буюу одоо хууль эрх зүйн орчныг шинжилж өөрчлөхөс гол суур фундаментний эхлэх боловч одоо ингээд нөгөө улс төрийн 35-6 нам байна. Энэ намын хүмүүс одоо 3 сая гаруйхан иргэд буюу яг сонгууль ирэх өгөх эрхтэй хэдэн хүн байдгүйлээ тэр хүмүүс энэ нөлөөллийн ажлуудыг тэр хандлагыг тэр нөгөө ойлголт мэдлэгийг өгөх
энэ ажлуудыг бас хангалттай хэмжээнд хийхгүй байна. Нам гээл нэг хэдэн нөхдүүд цуглаад нэг өрөөнд ажиллаа ярьж байгаа л тэгэл тарчдаг юм шиг зүгээр иргэн миний хувьд ч гэсэн нэг тийм л төсөөлөл харагдаад байгаа хгүй. Олон нийтийн дунд мэдлэгжүүлэх, мэдээлжүүлэх ямар ажил хийж байгаа юм гэдэг энэ асуулт гараад байгаа. За одонтой гүшүү эсвэлч. Энэ өнөөдөр ирчүүд эзгэнсэн энэ Монголын улс төрөөс эцсийн дүндээ хэн хохирсан бэ гэхээр Монголын ард түмэн маш хохирсан. Өнөөдөр ирчүүд эзгэнсэн улс төр сүүлийн 10 жилийн дотоодын нийт бүтээгдэхүүний харахад яг нэг байрандаа л явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хугацаанд чинь одоо түүхийн эдийн уу маш их өссөн. Тэгэхээр ирчүүд эзгэнсэн улс төрт өнөөдөр Монгол улсыг би судлаачид юу гэж бас дүгнэж байгаа гэхээр алгаарчсан арчлалтай болсон гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл улс төрийн эрх мэдэл нь эдийн засгийн эрх мэдэлтэйг хамт болоод энэ хоёр нэгдэхээр өнөөдөр манай ирчүүд дийлдэх болж байгаа байхгүй. Хамгийн их мөнгөтэй, хамгийн их одоо эрх мэдэлтэй. Ерөөсөө эн чинь арчлал байгаа нь алгаарчсан арчил. Тийм учраас энийг бид нар задлах, энийг устгах, энийг одоо бууруулах ганц юм чинь л аль болохоор олон эмгтээчүүд улс төрт орж ирж ин төлөөллөө би болох хэвээр. За баярлалаа. За дурчин дурш. За тэгээ бас бодтой ямыг бодтойгоор нь хэлэх хэвээр. Яг үндэ бол улс төрийн намуудын рейтинг их муу байна. Эмгтээчүүд маш их болгоомжилж байна. Залуучууд улс төр муухай гэсэн хандлага их байна. Улс төрийн нам бүр муухай. Улс төрийн намгүй бол их кул гэдэг ийм нэг хандлага яваад байна. Тэгээ энэ хандлага чинь 100-150 жилийн өмнө Африкт бол их байсан. За хөгжөөгөө Латин Америкт бас их байсан. За тэгээд тэр гол хандлага чи юунаас үүсдэг вэ гэдэгтлэр нөгөө институц бодлого гэж хардаггүй хувь хүн гоё, хувь хүнээ сонгох ёстой. Хувь хүн л одоо ингээд чухал гэдэг тийм. Ийм байдлаар нөгөө хөгжөөгөө үндэстэн чинь яг л ийм байдлаар явдаг. Улс төрийн системийн төлөвшөөгөө тэр улсуудын зовлон тэр байхгүй. Яг тэр зовлон Монгол давтаад байгаа. Ариад одоо Африк чинь 100 жил ингээд хөрөнгө мөнгө оруулаад оруулаад төгчихгүй байгаа. Би нөгөө Африкийн 40-од орны 20-од нь явж ажиллаж исэн бохгүй. Тэ. Бүгдээрээ үлдчихсэн өнөө хэцүү шттэ. А тэгээ яагаад тэр асуудал байна гэхлээр улс төрийн намдаа итгэдэггүй муухай гэдэг байсан. Тэр үзэл санаа гэтэл хин төр өгдөг юм бэ? Хин энэ бодлогыг тэ авч авдаг юм бэ гэхлээр улс төрийн намаараа дамжуулдаг арсын систем дээр шүү дээ. Тэ. А гэтэл яг одоо ингээд систем яаж яаж гэсэн чинь өнөөдөр нэг хөрөнгө оруулалтын хийж чинь тэрнээсээ хамаарууд буцаад нэг хүнээ системд иргэд байгаа байхгүй. Одоо би нэг олоос валютын сан дэлхийн банкныхантай очиод ингээд дуулцлаар ингээд бүр ингээд үсээ зулаагаад байгаа байхгүй. Хэл ахвал авилга мавилга гэсэн асуудал болж байна. Буцаад ингээд яваад нь яагаад гэхэлэр нэг тогтолцоон тийм. А энэ тогтолцоог зүв болгохдаг дэлхийн түүх нь юу байна гэдэг ихлээр пропорционал элемент орж иж Улс төрийн намд итгэ итгэлэн сэрэгдсэн байна л та. Хүмүүсийг хардаг биш, булчинтай даргаыг хардаг биш, гой сайхан попыг хардаг биш тий. Эсэргээр бодлого сонгодог болдог, эсэргээр багтны институцт нь ингээд санал өгдөг бол ингэжч нөгөө усын хөгжиж чин дээшээ явдаг. Яг л энэ гарааны нөхцөл дээр Монгол бас байгаад байгаа. Нэг энэ бол маш чухал шүү. А хоёр тон зүгээр нөлөөллийн ажил гэдэгэд бид нар нэг дотор ингээд ярьж байгаа нэг гэтээ их зүв санаа. Манай нэг нөхөр гэхдээ ер нь одоо ингээд АТГ-ийн дарга ч юм уу аль эсвэл ерхий прокурорыг эмхтэй хүнийг сонгочмор байна. Болчонтой. Тэгээ ингээд цэрэг уцтай энэ эмхтэй дүр. Тэгээ гарч ирээл нөгөө авилгачтай ч юм зүгээр барьж аваад чирээл зүгээр ингээд шидэл тээ. А их юм бол цаашаа ингээд эмхтэй хүмүүсийн тэр нөгөө дүр имиж нөлөөлөлд Монгол хүний сэтгүү таарах гэдэг. Тэгэхээр иймэрхүү ажил хэрэгтэй нэгэд яг ийм ажил утгатад байгаа хгүй. Ингэсэн тохиолдолд нөгөө булчинтай юм ерхийлдэгч биш тэ. Энэ нөгөө эмхтэй хүн ч сонгох болно шүү дээ. Ингэх юм бол Монгол илүү дэвшилттэй ус болох байхгүй. Тэгээ иймэрхүү ажлууд бол зөндөө хийх боломжтой. За би өнөр байртаа санал нэг сонгуулийн ерх ороо энийг хийчих хэвчтэй. Улс төрийн намууд ч хүмүүс хүлээж авахгүй тохиолдолд төрийн институц ч хүлээж авна шүү дээ. А дээшээгээ дүрсийн гараад ингэ хийх юм бол энэ дээр бол бид нар идэвхтэй оролцож болно шүү дээ. За баярлалаа. Тэр хилцүүлгийн одоо үлдсэн хэдэн минутыг би эмгтээчүүдийн оролцоог өнөөдөр яг ярьж байгаа сэдвтэ холбоод улс төрийн намба тэр дотор эмгтээчүүдийн оролцоо буюу одоо төлөөллийн бас байгууллагт эмгтээчүүдийг оролцуулах гэдэг юм уу? Энэ талаас нь аваад үзэх юм бол тэд орж ирэхээр юу өөрчлөгдөх гээд байгаа юм? Ямар үр дүн гарах гээд байгаа юм те? Ямар ач холбогдолтой ингэ гэдэг талаас нь яг тодорхой баримтууд гэдэг юм уу тодорхой кейс дээр ярих гэж бодож байна. За товчхон яриад явж. За микрофон тэнд. За намайг Алтан гэрэл гэдэг. Сая нөгөө Дэлгэрмагийн хэлсэн санаа ерөөсөө гарц нь ахгүй. Эмгтээчүүд өөрсдөө оролцох хэрэгтэй. Тэрнээс биш квот биш байхгүй юу? Бид нэр квотыг 80 болгох юм уу? Яах юм те энэ амар инээттэй өөр асуудал ахгүй. Эмгтээчүүд өөрсдөө төрж орж ирнэ те. Улс төр штэ эн чинь. За нэгт юм байна. Хоёр
эмэгтэйчүүд эрх мэдэлд хүрсэн шүү дээ. За яг одоо бидний энд нийгэм хамгааллын X сайд маань сууж шүү дээ, тий. Тэгээ сайд маань эрх мэдэлд байсан. Тэгээд нийгмийн даатгалын сан маань хар нүхээр л энэ, тий. Өөрчлөлт хийж чадсан уу? Та бүхэн нийгмийн даатгалын шимтгэл бүгд төлж байгаа юу төлж байгаа вэ, тий? Би одоо сайдаас асуумаар байгаа хгүй, тий. Бас улс төрчтэй фигюр, тий. Ардын намын өдөрт зөвлөлийн гишүүн гэж сайн хэлж байна. Тэгэхэд за өөрчлөлт хийгээгүй, тий. Шийдвэр гарах эрх мэдэл нь байсан. Тэгээ эрэгтэй эмэгтэйд асуудал байсан юм уу гэж асуумаар байгаа хгүй. За. Товч харилч. Яах вэ? Надаас асуусан юм чинь X сайд их юм байна. Тийм. X. Холбоо нийгмийн хамгааллын сайдаар сүүлийн 2 жилд 2 удаа одоо ажилласан. Тэгээд мэдээж одоо альваа хуулийн өөрчлөлтийг хийхэд бол тийм амархан ингээл явчихдаг биш. Нин ялангуяа ийм олон хүнийг хамарсан ийм маш том эмзэг асуудлыг бол зүгээр ингээл оруулчихдаггүй. Тэгээч усан их хурл дээр чинь маш удаан ярилцаж байж одоо сайн явдаг байхгүй. Яг хэ зүгээр тогтолцооны хувьд бол дорч хаан гишүүн бас мэдчихэж байгаа. Тэг бид нар маш их хилэлцүүлгүүдийг хийсэн. Ер нь бол яг энэ хуваарлалтын тогтолцооноос илүү одоо хуримтлалтын тогтолцоо руу шилжих ёстой гэдгийг бол яриад байна. Гэхдээ энийг бол үе шаттай хэрэгжүүлнэ гэж. Тэгээ яг надаа бол үнэхээр яг цаг хугацаа хүрсэнгүү. Гэхдээ миний хувьд бол 21 оны 12 сард хуулиудаа өргөн барьсан. Тэгээд эргээд хоёр хуулийн бол одоо бас баг зэрэг засварлах 17 тэтгэврийн шимтгэлийн 17% одоо 2% нь бол яг цэвэр одоо шууд одоо хуримтлуулах хөлбөрийг оруулах ийм ажлуудыг ярьсан ба. За нэгэнтээ би одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар одоо ажиллаж байсны хувьд сайн жишээг бас хэлье гэж бодож байна. За товчхон шүү. За маш товч. Хөдөлмөрийн тухай хууль. Хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын ажлын хэсэгт маш олон эмэгтэйчүүд орж ажилласан. Ийм ч учраас энэ хууль маань өөрөө бас гендерийн мэдрэмжтэй, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст анхаарсан, эмэгтэйчүүдэд анхаарсан, хүүхэд хамгааллын бодлогот анхаарсан маш сайн хууль болж чадсан. Ийм учраас эмэгтэйчүүд бодлого шийдвэр гаргаж байгаа төвшөнд байхад эмэгтэйчүүдэд ээлтэй, хүүхдүүдэд ээлтэй, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст ээлтэй, ахмадуудад ээлтэй ийм хуулиуд гарч болдго юма гэдэг аа. За тэнд аа хар замчтай. За нөө. За орон мэд намайг жандус хэлээ. Ирээ илээрээ. За энэ нөгөө бид нар одоо хоёр дүмл ойлголт явж байна. Одоо нэг гол урсч ирээд хоёр тишээ салаад явж байгаа юм шиг болж байна шүү дээ. Эмхтэй би, эрэхтэй би гэл. Тэхийд бол нэг бол ерөөсө гэр бүлийн төвчөнд авч явах хэрэгтэй байхгүй. Тэр гэр бүлийг эрэхтэй эмхтэй хүн нэг нэгэнд ойлцож дэмжиж ээж л дээшээ өөднө явах болохоос би явна гэдэг эрэхтэй эмхтэй энэ нэг нэгдэл ойлцох л асуудал байгаад өөр асуудал байхгүй дэр. Тэгээд мөнгө ярихын төгрөг ярихын тэр бол асуудал биш. Ерөнхийдөө ойлголцох л хэрэгтэй гэж бодож байна. Микрона тэнд өччихтөө. Давхцахгүйгээр явъя. За хичэн ороо гэдэг. Тэгээд гендерийн асуудал дээр бол одоо яг өнөөдрийн байдалд яг нийгэмд бол би нөө иргэдийн төлөөлөл учраас яг нийгэм тулгамж байгаа Улаанбаатараас гараад аймаг хот сум гэд яг энэ тулгамж байгаа асуудал дээр бол одоо ирчүүдийн асуудал маш ихээр яригдана. За яг өнөөдөр нөгөө шийдвэр гарах төвшөнд олоод улс төрийн хувьд яригдж байгаа учраас эмгтээчүүд гэдэг юм л да. Гэхдээ эмгтээчүүд бол бас тодорхой хэмжээнд одоо шийдвэр гарах төвшөнд очсон байгууллагууд дээр ч очиж исэн яам тамгын газрын агентлаг тэгээд улсын хурал гээд чамгүй гарсан. За гарч исэн улсын хурлын гишүүд маань одоо яг үнэндээ дорвитой үйл ажиллагаа хийж чадаагүй дараа дараажийнхаа эмэгтэйчүүдэд боломж олгоо. Одоо нөгөө түрүү хэлсэн шүү дээ. Нэг нь ингээд нэг юм асуудал гаргангууд л нийт ингээд эмэгтэйчүүд гээд яг энэ асуудал болж байгаа учраас л нийгэм өөрөө эмэгтэйчүүдийг хүлэн зөвшөөрөхгүй саяын тэр одоо ховтын засаг даргаар очсон эмэгтэй дэр ч гэсэн яг ийм асуудал үүсээд үүнээс болж ийм асуудлууд гараад байгаа учраас манай яг ингээд сонгогдоод гарч байгаа дарга хийж байгаа улсын хурлын гишүүн хийж байгаа парламентд гарч байгаа эмэгтэйчүүд маань өөрсөн дээрөө маш ихэр анхаарах хэрэгтэй байна. Нийгэм тэртээ тэргүй хоёр хүйсийг хоёр өөр өнцгөөс хардаг учраас тэ эрчүүдээс өөрөөр хардгийн бэлээ тэхгүй бол ингэхгүй бол гэдэг асуудлаа хойш тавиад угаасаа нэгэнт сонгогдсон бол та бүх асуудал дээрээ одоо өөр дээрээ ажиллаж аймаар байна гэдэг зүйлийг л одоо хэлмээр байна. Энэ асуудлыг бол эмэгтэй хүний хувьд ч гэсэн арай өөрөөр харж байна. Ажилхан ирчүүд ч гэсэн ажил албан тушаал дээр шийдвэр гарах төвшин зөндөө алдаа гаргаж байгаа хүмүүс байгаа ш. Бүү ичнээн дүрг эзэн уусан тийм ч алдаа гаргасан гэд яагаад тэгвэл тэр ирчүүдийн ярихгүй мөртлөө эмгтэй хүн харин ч цөөхөн байгаад ажил хийж байгаа юм чи алдаа гарч байгаа. Гэтэл энэ эмгтэй гэл ингээд байдаг. Тэгэхээр энэ бас нөгөө л нэг хандлага хэвшмэл юмыг өөрчлөх ёстой гэдэг дээр тийм тийм байгаад байгаа холбоотой тий. За тэр араас давцгаар микрофон аваад аха. За нэвтрүүлэг өндөрлөгч өгч байгаа шүү. За орой минь. Наваг мөнгөчин гэдэг тэгээд яг
та нарт бол боломж байгаа тий коватанд байна одоо хуйлуудд байна гэж зарим бас тийм өмсөлж явах шигэд тэгэхээр нийгмийнхаа бүтцийг хідүүлээ эргээд харъя л да эмгтээчүүд маань хүүхдээ асраад багшаа хийгээд эмчээ хийгээд үйлчлэгээний салбарт хийгээд завгүй байна эрчүүд маань лобби хийгээд завтай байна уучлаарай тий тэгээд улс төр дорыг хэр дандаа үйлчлэгээ энэ улсын чинь үйлчлэгээ боловсруулалт эрүүл мэнд эмгтээчүүдийн нуруунд дараа явж байна бид нар хаана мөнгө хийх юм бэ эрэгтэй цэцэрлэгийн эрхлэгч та хаана бизнесийн салбарт мөнгө хийдэг салбарт эрчүүд ажиллаж байна нуул уурхад эрчүүд ажиллаж байна хаана мөнгө хийх юм бид нар тэгээд ийм одоо бүтц байгаа учраас асуудал байгаа энэ болохоор нөгөө нэг хөдөлмөрийн зах зээл буцаад нөгөө нөхөн амын одоо бүтцтэйгээ буцаж холбогдох асуудал учраас эмгтээчүүдэд илүү одоо нөгөө улс төр дорох цаг цаваа өөр одоо тий одоо чи нэг нөлөөллийн ажил хий гэж штэ төрийн босууд ч юм уу босоо төслүүд бол хийж байна жишээ нь би нэг жишээлээ л да гендерийн сургалт явуулж байна би одоо жишээ нь бид нар тэнгүүт суман дээр очоод төрхийн гендерийн сургалт хийхээр нэг эрэгтэй мань айгүй ингэж ирж байгаа хгүй юу та нарын эрчүүдийн эрүүл мэндийн асуудал Монголд бол номер 1 болчиход байгаа та нарын эрчүүдийн эрүүл мэндийн асуудлыг уучлаарай эмэгтэйчүүд шийдэж яана гэд айгүй сайхан хулах сурчлага хийхээр нэг эрэгтэй ирээ сууж ахаар нөгөө эрчүүд нь юу гэж холд гэж чи хүүхнүүдийн сургалтанд юу хийж сууж байгаа юм ингээр чи яаж явах юм бэ те тэгэхээр хандлага өөрчлөх хэрэгтэй те тэгээд хандлага өөрчлөхийн тулд эрчүүд маань гэр бүлдээ тэр одоо эмэгтэйчүүдийн гаргаж байгаа цаг одоо хүүхдээ асархад тэр өндөр наснаа асархад нэг цагийг илүү зарцуулж харин эхнэрийнхээ те бусад гэр бүлийнхээ эмэгтэй хүнийг тэр улс төр дорох дахиад нэг цаг илүү өгчөөч ээ тэгэх юм бол одоо ингээ хүний эрхийн асуудал яригдах гадаа шүү дээ тэгвэл болох ахаа гэж бодчих юм байна. За тийм микроны төш шүү. За бүгдэн нойрмэд хүн намын төлөөл тогтгойсглон. За ер нь гендер ярихаар дандаа ер нь эмгтээчүүдэд ярьдаг бүгдээр анзаардаг тий. Ер нь залуучууд руугаа ярихдаа эр эм гэж ялахгүй нийт нь авч үзмээр байна. Ялгамааргүй байна. Одоо хоёр баг нь гэсэн нэг баг нь энийгээ сайжруулъя гэдээ явмааргүй байна. Хоёулангийн зэрэг явмаар байна. Ер нь яг ингээ удирдлага болж байгаа ийм хүмүүс халиалын зэрэг авч яваад ингээ цогцоор нь явмаар байдаг шүү дээ. Одоо ер нь залуучууд 30-аас одоо доош насны залуучууд бүгдээрээ л оролцоотой бүгд оролцоотой. А тэрийг нэгэд өгчих юм бол эр эмгүй ороо л юм. Тийм болохоор тэр цогц бодлогыг нийтээр нь явуулмаар байна. Салгаж явуулмааргүй байна. Хэдүүл ер нь сүүлийн 20 жил салгаал явуулсан шүү дээ. Эмгтээчүүд юм дэх зөндөл биш тийм эрчүүд юм дэх хаа нөх тий. За. За баярлалаа. Микро за. За бидэд нэг сая улс төрийн тухай ингээ ярихаар дандаа том улс төр яриад байгаа юм шиг надад санагдаад байна л да тий. Сайдын төвшөнд ч юм уу дараагийн төвшөнд яригдаад байгаа юм шиг. Гэтэл яг эмгтээчүүд хаана илүү улс төрөнд оролцоод байгаа юм бэ гэхдээ намын бүр анхан шатны үүр гэж ярьдэн шүү дээ тий. Тэнд дээр очихоор дийлэнх одоо намын үүрийн дарга нар эмгтээчүүд байгаа. Тэгсэн хэрнээ сумын намын орооны хадил гишүүн болоод дэвшээд ингэ яваа чиг гот нь эмгтээчүүд өөлдсөд үгүй гэдэг сайна. Тэг яагаад энэ одоо ажлаар яагаад энэ ингээд эмгтээчүүд өөлдсөд зөрг гарахгүй байгаа юм бэ тий. Яг түрүүний тэнд хэлдэг оролцооны асуудал бас байгаа маа. Тэгэхээр шууд энэ бүх асуудлыг эрдчүүдлөө ч юм уу нэг бол шийдвэр гаргах төвшнлөө хийхээс илүү тэгээд эмэгтэйчүүд та нар бас өөрсдөө оролцооч ээ гэдэг зүйлийг бас хэлмээр байгаа юм шүү. Зоригтой байгаа ч ээ гэж байна. Би түрүүчийн асуултаа холбоотой нэг товчхон яг улс төрийн намд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлснээр яагаад шийдвэр гаргах төвшөнд нэмэгдэх юм бэ гэж асуугаад байна шүү дээ. Гол асуулт. Ач холбогдолтой юм бэ? Тэгэхээр улс төрийн намч өөрөө төр ярьж байгаа шүү дээ. Сонгуулиар ялахаараа тий. Тэгэхээр сонгуул нэр дэвшигчтэй бас улс төрийн намч төлөөлөлийнхөө тодорхой шатны байгууллаар шийдэж байгаа. Тэгэхээр энд л эмэгтэйчүүд орж иж эмэгтэйчүүдийн нэр дэвших боломжийг нэмэгдүүлнэ. Мөрийн хөтөлбөрөнд тэгж гарна. Тэгэхээр энэ агуулгаараа бол эхлээд улс төрийн намаас эхлэх хэрэгтэй. Нийгмийн хөвшинд ойлголтыг ч гэсэн улс төрийн намын удирдлагууд өөрсдөө өөрчилж явах хэрэгтэй байхгүй юу? Одоо хүн намын хувьд бол одоо эмэгтэйчүүдийг оролцуулах, залуучуудыг оролцуулах дээр маш хөнгөн үүдтэй, санхүүгийн өндөр шаардлага энэ төр байхгүй. Тухайлбал зүгээр одоо ямар шилбэр оролцож болдог байхгүй юу? Ирээд суухгүй, цахимаар ажиллаж болж, зайнаас оролцож болж байна. Төв нам дээр хүрээд ирэхэд гурван жижиг өрөөт хажууд нь одоо бид нар хүүхэд харах өрөө билж явах жишээ нь энэ чинь эмэгтэйчүүдийг ирж намын ажилд оролцох боломжийг л дэмж нээж өгч байгаа хэрэг. Ийм байдлаар улс төрийн намууд бид нар өөрсдөөсөө эхлэх ёстой гэж харагдах. За. Одоо нэг урайлаг байгаа юм. За Монгол улсын хүн ам бол 3.4 сая. За 51% нь эмэгтэй 49% нь эрэгтэй. Тэгэхээр ингээд нэгийг харьцах нэг байгаа хэрэггүй. Тэгэхээр нөгөө яг хоёр эхтэртэй хувь бол боломжгүй гэдэг нь статистикээс харагдаж байгаа. За сонгогчдын хувьд бол яг адилхан бас 51% нь бол эмэгтэй байгаа. Гэхдээ яг санал өгж байгаа хүмүүс
ийг аваад үсэх юм бол 70% нэмэгдэчүүд. Тэгэхээр яг өнөөдөр эмэгтэйчүүдийн гарт сонголт нь байгаа байхгүй. Тэгэхээр оролцоо гэж харж байгаа бол 24 онд нэр дэвшсэн байгаа эмэгтэйчүүдээ дэмжиж өгөөч ээ, эмэгтэй сонгогчд минь ээ. Тэгэх юм бол бид өнөөдөр илүү олон одоо эмэгтэй гишүүдтэй болчихсон тийм ээ. Тэгэд оролцоог нь хангацсан ийм байх боломжтой. Энэ зөвхөн эмэгтэй хүн нэр дэвшхийн талаар асуудал биш. Энэ эмэгтэй хүнийг сонгох тухай асуудал байхгүй тийм. Тэгэхээр энэ дээр ч гэсэн бас эмэгтэйчүүд өөрчлөлтийг өөрсдөө бий болгох гэж байгаа юм бол өөрсдөө эмэгтэйчүүдэд бас санал өгөөрэй гэж бас уриалмаар байна. За энэ эмэгтэйчүүдийг зоримогд байх талаар их уриалж байна л да. Тэгэхээр би бинийга дэмжих талаар уриалж байна. Гэвч бидний гашуун үнэндээ яг нүрд тулах хэвээр тэр хүлэн зөвшөөрөх хэвээр тэр бол энэ тогтолцоо өөрөө эмэгтэйчүүд бас алуучуудад ямар ч ээлгүй тогтолцоо юм аа гэдэг дээр санал нийтэх хэвээр юм шүү. За дахин дахин санаал бий. Түвшин цаг дуусчихсан. Их хурлын ихэнх гүшүүдтэй бас нэг юм хүсмээр байгаа. Бүгдээ сайхан сайхан юм ярьлаа. Эцэс нөгөө сонгуулийн тогтолцоо мөнгөний сонгууль дээр очиод нурын шүү. Та хэд мэн энэ дээр санаачлалтай альж зүгээрээ. Арсенамын зүгээс бол эмэгтэй гүшүүдээ бол дэмждэг. Манай парламентд байгаа 11 хүн сонгогдсон нэмч 13 орлоо. Улсын их хурлын дэд дараагаар эмэгтэй хүнээ сонгоод ажиллаж байна. Арсенам ийм санаачлалтай ажиллаж байгаа. За нэгд үндэсний төлөөсөө ярьж байгаа учраас Арсенамын өнөөгийн нөхцөлөлийг та бүгд мэдж байгаа. Тэгээ хоёр ерөнхий наймч баргаас сууж байна. Би нөгөө юм хин амжилт байгаадаа энэ үндсэн зүйлүүдээр хэлчмэр байгаа. Ийм нэгдлийн төлөө залуучууд хамтраад явмаар байна. Тэгжээч энэ сөрөг хүчнийхээ байр суунд дээр бид очиж энэ парламент тогтолцоо аврах хэрэгтэй. Түнс энд хуу хөний эрх ашиг, намын эрх ашиг гэдгээс илүү парламентийн тогтолцоонд атсан намын дуу хоолой хэрэгтэй байгаа учраас хамтраад энд зүгт хамт алхъя гэж өрмөр байна. Би одоо арим баяр хүргэе амжилт. Яагаад бас Хоёулаа ерөнхий наримчийн дараа мөн гэдэг нөгөө нэвтрүүлэгт орж явахдаа бас гайхаад аль нэг нь арай өөр алдамшилттай биш үү гэсэн чиг үгүй. Хоёулаа ерөнхий наримчийн дараа. Тэгэхээр яг мөнх жирэл яг үннийг л хэлж яана л да. Аливаа юмд бол чааша хүчтэй баг болж явъя гэвэл одоо ер нэгдэлтэй байх хэрэгтэй. Дотоо ардсан нам ямар байгааг бол бүх ард хүн мэдж байгаа. Тэгээд энэ дотоод асуудлаа мэдээж шийдээд явах байх гэж бодож байна. Өнөр хоёр за саналын сонсчих бас одоо ер нь тэгээд ярилцаад асуудал шийдэх бол болно. Гэхдээ бас нөгөө юуг тойрч игээ зарчмаа тойрч бид нэгдээд явах ёстой л гэж харж байгаа. А нөгөө талд нь зөөр яг бид нэг юм бодоо их хурлын гишүүд эмхтэй олон болоод ариун зай сайд болохоор асуулт шийдэхдээ шаарж болохгүй. Тэгэл эргэл дахиад тэр чинь гэдэг. Тэгэхээр хин сайд байхаас үл хамааран төр хурдтай шийдвэр гаргадаг хэвчэ. Төр оновчтой шийдвэр гаргадаг хэвчэ. Үнэхээр ингээд хураад байгаа асуудлуудыг шийдэж чаддаг хэвчэ. За харин тэр шийдвэр гаргахад эрхтэй чи эмэгтэйчүүдээ залуучууд нийгэм бүх төлөөллийг бид нар оруулах чаддаг тэр тогтолцоог бүрдүүлэх хэрэгтэй шаарж байгаа. Түүнээс шиг ингээд эмэгтэй эрхтэй гэж хараад сүүлдээ нөгөө бид нар чи гендерийн тэгш байдал оролцоо хангахсан биш. Сүүлдээ эрхтэй эмэгтэй гэдээ хоёр шиг хардаг юм уу бас явж болохгүй шүү гэж хэлдэг. За. Одоо ингээд яг манай намын асуудал дээр ингээд нэг хоёр хуваагчлаа гэж байна. Тэгэхээр энэ нөгөө пропорционал тогтолцоо байвал бүгдээрийн нэг завин дээр суудаг. Өөрөөр хэлбэл тэр намынхныгаа одоо энэ арчсан намын нэр хүндийг өргөхийн төлөө бүгд хичээдэг байхгүй яа. Тэгэхээр эн чинь нөгөө нэг л намын бас энэ тогтолцооны гажуудал нөлөөсөн гэж хэлдэг юм уу тийм. Мажиртаар болохоор яадгүй гэхээр мажиртаар болохоор яадгүй гэхээр ерөөсөө тэр намын дарга очиод нэг нь унагч ил байдаг. Намынхаа гишүүдийг муулчдаг. За төгсгөлд нь энэ гендер дээр зөвхөн нэг юм дүгнэлт хэлэхэд сайн мөх чагал хэлж байна. Яг очиод нөгөө санхүүгийн асуудал дээр гацдгийг. Тэгэхээр Монгол эмэгтэйчүүд гэр дотроо одоо бүгд санхүүгээ барьдаг. Эрхэм одоо гэрийнхээ санхүүг барьдаг гэрнээ яг гэрээсээ гараад зарцуулдаг тэр санхүүнд эрэгтэйчүүдээ бол хамаагүй бага байдаг. Тийм учраас энэ сонгууль эмэгтэйчүүд ороход одоо тодорхой тэм дэмжлэг хэрэгтэй гэдэг чинь олон улсын байгууллагууд бас тодорхойлчиход байгаа. Тэгээд сая Финляндд 6 сарын өмнө тэр одоо хандива босгох энэ үйл явцын зарлч зөвшөөрдөг юм байл. Өөрөөр хэлбэл яг сонгуулийн үеэр хандива босгохгүй 6 сарын өмнө одоо зарлаад одоо эмэгтэйчүүд хандива босгох. Тэндээс ахаа за. За хүн амын төлөөлөл очир дээр байна. А бид нар нөгөө одоо аюулын өнцгөөс ярьж тань л да тий хэвшмэл байдлыг засах ёстой гэж энэ оролцоогоо нэмэгдүүлэх гэж байна тий тогтолцоогоо ярих гэж байна. Тэгэхээр энэ дээр нэг юм суур ойлголт байгаа гэдэг. Ерөөсөө бид нарын энэ сууж байгаа бүх хүмүүсийн суур бол боловсрал байгаа. Тэгэхээр бид нар боловсралтынхаа тогтолцооноос ахуулаад энэ хэвшмэл ойлголтоо ч засах ёстой, гендерийн тухай асуудлаа ч засах ёстой. Гендер гэхээр зөвхөн эмэгтэйчүүд нь тэгш одоо илүү эрэгтэй гэсэн үг ерөөсөө биш. Энд улс төрийн ялангуяа ажил хийх гэж бол эрэгтэй эмэгтэй ур чадрын тэгш байдал байх хэвээр. Энийг маш чухлаар авч үзэх хэвээр. За тэгэхээр боловсралтын тогтолцоонд нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол эмэгтэйчүүдэд дэмжээчээ гэдэг хэрнээ яалтчгүй биологийнхаа үднээс
жирэмслэн хүүхдээ төрүүлэн асар нь халамжлан асар их хугацаа авдаг учраас одоо нөгөө боловсролын тогтолцооч 2 наснаас хүүхдээ авч байгаа тий. Энийг Японд бол 4 сартаас яаж л авдаг одоо хэрэг. Тэгэхээр бид нар энэ тогтолцоогоо өөрчлөхөөс эхлээд эмгтээчүүдийнхээ оролцоог нийгэм даяараа нэмэгдүүлэх. Баярлалаа. Тэгэхээр өнөөдрийнхөө нээлттэй хором нэвтрүүлгээр бид улс төрийн намба, гендерийн тэгш байдал, тэгш харьцаа, зохицлолтой харьцаа гэдээ олон талаас нь ярьлаа. Тэгэхээр энэ сэдв бол мэдээ чаашаа тогтолцооных нь хувьд яаж өөрчлөх вэ? Хууль эрх зүйн орчныг яаж өөрчлөх вэ? Олон нийтийн хандлага, мэдлэг, мэдээллийг яаж өөрчлөх вэ? Яаж мэдлэгжүүлэх юм бэ гэдэг энэ олон асуултууд бол одоо асуултын тэмдэг хэвээр үлдлээ. Ингээд өнөөдрийн хэлцүүлэгт орсны зочдод талархал илэрхийлье. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай үзэгчтэй.